Энэ нь чихрийг лег дэмжигч үндэсний брэнд Багро. Урамшуулалт хөтөлбөрт хэрхэн оролцох вэ? Багро брэндийн өргөс тэмх бүрдээр наагдсан стикер тоторох 12 оронтой кодыг та өргөс тэмхээ эдэж дууссаны дараа шилний дотор талаас харж 1-дүгээрт 8989 2211 тусгаа дугаар руу мессеж ирэлгээх. 2-дүгээрт Fresh дундуурцаас Fruits Цэгмэн сайт руу нэвтэрч орох гэсэн 2 сонголтын аль нэгээр бүртгүүлснээр урамшуулалт хөтөлбөрт оролцох боломжтой. Гарууд тасны дугаараар бүртгүүлэхэд шилэн дээрх стикер дотор талын 12 оронтой кодыг 8989 2211 дугаарт мессежээр анх удаа илгээхэд танд доор 2 төрлийн хариу ирнэ. Хоёрдугаар удаага буюу түүнээс хойш 12 оронтой кодыг дахин бүртгүүлэхэд танд доор хариу ирнэ. Вебсайтаар бүртгүүлэхэд та Fresh дундуур зураас Fruits Цэгмэн вебсайт руу нэвтэрч орно. Нүүр хуудаснаас бүртгүүлэх товчийг дарж ороод өөрийн хувийн мэдээллүүдээ бүглөөд бүртгүүлэх товчийг дарна. Бүртгэл хийгдэж дуусмагц нүүр хуудас руу дахин орж, нэвтрэх цэс рүү даран орж бүртгүүлсэн утасны дугаар нууц үгээхийн нэвтэрч орно. Сайтны баруун дээд болон байрлах суглаа цэс рүү дарж орсноор урамшуулалт хөтөлбөрийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Сайтны баруун дээд болон байрлах таны оноо цэс рүү дарж ороод суглаа бүртгүүлэх хэсэгт стикер тоторох 12 оронтой кодоо оруулан бүртгүүлнэ. Хоёр дугаараа буюу түүнээс хойш кодоо бүртгүүлэхдээ нэвтрэх цэсээр дамжин шууд нэвтэрч оноогоо бүртгүүлэх боломжтойгоос гадна өөрийн бүртгүүлсэн утасны дугаараас шууд мессежээр илгээхэд таны оноо автоматар нэмэгдэх болно. Оноогоо хэрхэн зарцуулах вэ? Таны бүртгүүлсэн 12 оронтой код бүрт харилцсан адилгүй өөр өөр 1, 2, 5, 20, 100, 1000 гих онооноод байх бөгөөд та нийт цуглуулсан оноондоо харгалзах дэлгүүдийг сонгож авах боломжтой. Сюрприз шагнал. Гадстай оролцогчд 12 оронтой кодоо бүртгүүлээд шууд сюрприз шагнал хожих боломжтой бөгөөд хэрэв та гинтийн билег хоцсон бол таны утсанд доорх мессеж ирнэ. Үнэн чихрийг лег дэмжигч үндэсний брэнд Багро.